өндөр настай эцэг хийгээ дарамтлж одоо энэ тэтгэр тэтгэмжийг нь хүчээр одоо зээл болгоод аваад ичдэг. Хөдөө орон нутагт энэ бол одоо бүр одоо энэ ялангуяа одоо гэр оролч гэдэг юм уу хэмжээ хязгаар алдсан. Энийг одоо хүний эрхийн гомс юу гэж үздэг юм. Дээрээс нь одоо бас нэг юм байна. Энэ банк ус санхүүгийн байгууллагын зээл замбраа захгүй олгож байгаатай холбогдуулаад нэг хүн одоо хідэнч газраас хамаагүй очиж зээл авч байгаа. Тэгээ эцсүүлний яаж яах вэ гэхээр эцэгийнх нь зөвшөөрөлгүйгээр одоо байрыг нь барьцаан тавьчихсан эцэгийнх нь ингээ ор хоронгоо хөөгөө гаргачих. Энийг одоо бас хүний эрхийн зөрчил гэх үү юу гэх үү? Эсвэл одоо энэ санхүүгийн одоо бараг барьцаан тавьсан хохин гэх үү? Энийг юу гэж үздэй? Энд ч одоо үндсэндээ бол бие хамгаалах чадваргүй байдлын ашиглаж ийн л гэж ойлгоно үстэй. Эрүүгүй нэг тийм байдаг баха. Хүүхдийг л бид бие хамгаалах чадваргүй гэж үзээд байдаг болохоос биш. Энэ өндөр настай эцэгчүүд бас бие хамгаалах чадваргүй байдлыг ашиглаж миний төрөүний хэлээд байгаа тэтгэл тэтгэмж энэ байр орноор нь тоглох асуудал бол газар авсан шүү дээ. Энэ дээр хүний эрхийн комисс юу яг юу хийсэн? Хүний эрхийн эргэцүү харилцаа бол төр ба иргэн гэдэг энэ одоо хоёр субъектийн хооронд үүсдэг босоо харилцаа. Иргэд ба иргэдийн хооронд, иргэн хуулийн этгээдийн хооронд үүсдэг гэрээний шинжтэй харилцаа бол иргэний эрхцүүгээр зохицуулагддаг. Энэ бол одоо маргааныг шүүх шийдвэрлэдэг ийм маргаан хүний эрхийн үндэсний комисс мөрдөн шалах ажиллагаа шүүхин шатанд байгаа болон хяна шийдвэрлэгдсэн эрүү иргэн захиргаа зөрчлийн хэрэг маргааныг авч хилэлцдэггүй ийм байгууллага юм аа. Тэгэхээр зээлийн гэрээтэй холбоотой асуудал бол одоо иргэний эрхцэн хүрээнд шийдвэрлэгддэг хүний эрхийн үндэсний комиссын харьяалал шийдвэрлэх асуудлын гадна талд байдаг эрхцөө асуудал юм аа. Ахмад насны эрхийн асуудлыг ярьж байна. Танд бас энэ бол маш чухал асуудал. Хүний эрхийн үндэсний комисс бол мэдээж жил болгон одоо илтгэл оруулж ирэхдээ хүний эрхийн анхаарал татсан асуудлуудыг бол оруулж одоо өргөдөл гомдол хяна шалгалтын үндсэн дээр гаргаж тавьдаг байгаа. Тэгэхээр бид нар бол энэ ахмад насны эрхийн хүрээнд бол яг энэ жил бол яг гэр хороолд амьдарч байгаа ахмад насны хүний эрхийн асуудал ямар байна вэ гэдэг дээр бас юу судалгаа хийж байгаа. Тэгэхээр энэ илтгэлийг бол та бүхэнд бол энэ судалгааны үр дүнг бол дараа жилийн одоо энэ тэгэхээр танилцуулна. Тэгэхээр ер нь бол ялангуяа ахмад насны эрхийн асуудал дээр энэ өндөр настай эцэг эхийнхээ тэтгэмжийг бол одоо барьцаалж одоо энэ асуудал бол бас нэлээ яригддаг байгаа. Энэ нь бол гэр бүлийн хүчирхийлэл. Тэгэхээр гэр бүлийн хүчирхийллийн одоо асуудлыг бол одоо зөрчлийн тухай хууль болон эрүүгийн хуулиар бол зохицуулж өгсөн ийм асуудал байгаа. Тэгэхээр бол энэ хүний эрхийн үндэсний комисс бол бас энэ хүрээндээ бол энэ гэр бүлийн хүчирхийллийн энэ асуудал ялангуяа орон нутагт бол маш хангалтгүй байгаа гэж бол дүгнсэн байгаа. Ялангуяа одоо энэ хуулиар бол маш чухал үүрэг хүлээсэн хамтарсан баг нэг цагийн үйлчлэгээний одоо хүртээмж чанаргүй асуудал үйл ажиллагаанд бол чигдрээгүй асуудал бол бас энэ илтгэлийн хүрээнд бол хөндөгдөж байгаа. Энэ хөдөө орон нутагт эрхийн хамгаалах тал дээр хүмүүс ерөөсөө ямарч мэдлэг алга. Бид нараас асуух юм, би хэнд хандах уу гэх юм. Сая би түрүүний ярьдаг юм бол одоо нэг эцэг их одоо над мессеж бичсэн. Энэ миний хүүхэд одоо маш олон газараас зээл аваад ингээд юу ячлаа, баларчлаа. Манай гэрийн амьдрал оронгороо эргэчлээ одоо ингээд бид яах вэ? Хүн ашгийн төлөө байж болно уу? Үгүйсэхгүй. Энэ чинь бас нэг хууль дүрм ёс зүй одоо бас нэг этик гэж нэг юм баймаар юм одоо тэгээ хүнийг одоо ийм болтол нь байдалд оруулж штт. Тэм учраас та бүхнийг энэ хөдөө орон нутгаар явуулж ухуулах сурталчилгаа хийгээч ээ. Тим зардал мөнгө вэ нү? Ядаж хөдөө сумаар байг гэхэд аймгийн төвөр одоо 18 21 аймгийн төвөр яваад энэ эрхээ ингэж хамгаалдаг юм аа. Хүний эрх гэж нэг ийм байдаг юм аа гэд нэг ийм ухуулга сурчлагаа цуглаан хиймээр юм байгаа. Ийм зардал мөнгө одоо ирэх биш байдаг байлгүй дээ. Энийг одоо сайн анхаарахгүй бол хүмүүс ирэхээ мэдэхгүй байна. Хэн тантаа мэдэхгүй.
хуулах сорилготой холбоотой энэ жил 10 аймагт бүх сумдынхан засаг дарга иргэдийн урлагийн дарга нарыг цуглуулад мөн аймгийн төвдөх байгууллагуудын төрийн байгууллагуудын өдөртөх албан тушаалтанд зориулсан сургалтын хөтөлбөр гаргаа явж байгаа 5 аймагт нь яваад байна. За ингээд дараа нь үргэлжлүүлээ 5 аймагт нь явах юм. Түүнээс гадна бүсийн зөвлөгөө маягаар бүсчлээд бүх 21 аймагуудыг 4 бүс болгож энэ бас ажлыг хийх юм. Энэ ажлын гол зорилго яг таны хэлээд байгаа л та ерөнхийдөө хүний эрхийн ойлголт, гомдол мэдээлэл гаргах, бүс нутаг тулгамдаад байгаа эрхийн асуудал юу юм? Нутгийн удирдлагын зүгээс ямар үүргийг хангалтгүй хэрэгжүүлж байгаа юм? Бид нар яаж хамтарч ажиллаж болох вэ гэдэг энэ чиглэлээр ойлголт мэдээлэл өгөх чиглэлж байгаа. За төсвийн хувьд бол энэ Канадын засгийн газрын санхүүжилттэй төрийн албаны зөвлөлтөд хамтарч байгаа нэг төслөөс энэ сая хэлээд байгаа хуулийн сурчлагын ажлын зардал бол гарч байгаа юм аа. Ер нь бол хичээж байгаа ойлгож байгаа олон нийтэд хүртэмжтэйгээр мэдээлдэг өгөх ёстой гэдэг юм.